Монгол Улсын ерөнхийлөгч хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөтөлбөрийн хүрээнд хөнгөн үйлдвэрлэлийн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа Эко усны сав компанид ажиллалаа. Компани удирдлагууд үйлдвэрлэлийн болон хаягдлын тахин боловсруулах явцтай танилцлаа. Компани бүгд найрамдах Солонгос улсаас өндөр нэгтралтай полиэтилен HDPE буюу олон улсын чанарын гэрчлэгтэй түүхийд ашиглан усны сав үйлдвэрлэж байна. Эко усны савд хадгалсан хүнсний зориултын шингэн зүйл хими оролт орохгүй хүчилт шүлт бусад химийн эдэмхий бодис төсвөртэй шин чанартай гэдгийг хэллээ. Бидний одоо хүмсэндээ хэрглэж байгаа энэ хумсар сумцар сав бол үйлдвэрлэлийн зорилттой, яг хүмсний зорилттой биш байгаад байгаа. Тэгэхээр зэрэг одоо үйлдвэрийн зорилттой ашиглаж байгаа хумсар савны найрланд чинь 4000 орчим мянга хэм ийм хортой бодис байждаг, хайхгүй. Тэгэхээр энэ бодис бол одоо хүний амьсгал хоол босруулах зам арьс ас гэдээ бүхэл замаар дамжиж оржиж байгаа. За орж ирээд бол энэ ямар нэгэн байдлаар задарч биеэс гадагшлах гэж одоо ерөөсөй байдгүй био хоримтлал гэж үүсдэг. Хэр хугацаагаар одоо энэ та бодистой одоо ашигласан байдгаас шалтгаалаад маш олон одоо эргэн тогтолцооны зүгээс сөрөл бүрийн одоо өвчин гэж үүсдэг. Цаашлаад олвол одоо хүний одоо амин насанд одоо халгаатай хорт тавтар гэж айлт өвчин байж байгаа. За хорт тавтарын одоо өвчлөр Монгол олвол одоо дэлхийд дээгүр байж байгаа. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлал хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөрнийг өрнүүлэх за улсын хурлын өснөр тогтоол гарсан. За энэ тогтоолын хүрээнд энэ хүнсний сабагла бодлын асуудал их чухлаар тавигдсан. Тэгээ энэ хүрээндээ бид нар нийтдээ нэг 80 орчим тэрбум төгрөний их үйлсүүрийг арилжааны банкны их үйлсүүрээр за засгийн газар хөнгөлтийн хариуцлагаар ийм шийдвэр гараад за 23 оны жилийн эцсийн дүнгээр нэг 22 тэрбум төгрөг одоо энэ сабагла бодлын одоо үйлдвэрлэл эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүдэд одоо олгогдсон байгаа. За энэ жилийн тухайд бол одоо эргэлтийн хөрөнгийн зээлийг нэг аж ахуйн нэгжэд 3 тэрбум хүртэл зээл олох ийм одоо арилжааны банкны их үйлсүүртэй хөнгөлтийн нөхцөлийн зээлийн их үйлсүүр байгаа. Нөгөө талаараа энэ хүнсний зориултай сав багла бодлын хэрэглээг онцгой анхаарах хэрэгтэй байгаа. Ялангуяа манай малчид өдөө орон нутагт одоо ажилд амьдарч байгаа иргэд маань зориултын бус савд одоо хүнсний бүтээгдэхүүний хадгалах, шингүү хүнсийг хадгалах энэ тохиолдлууд маш их байгаа. Хүнсний зориултын бус хунцар савны найрлах тоордог хими бодисууд хүнсний түүхийд бүтээгдэхүүн шингэн улмаар хүний биед орж хуримтлагцаар олон төрлийн өвчний суур шалтгаан болдог. Нэг өрг дунджаар 20-100 литрийн багтаамжтай 3-4 ширхэг нийт 2 сая гаруй зориултын бус хүнсний савыг өдөр тутмын амьдралдаа ашиглаж байна. Энэ нь бусад төрлийн савны хэрэглээтэй харьцуулахад 2 дахин өндөр гэсэн үг юм. Манай малчид ч гэнэгүүд ерөөсө гэр хороолын ард юмаа ч гэсэн цөмрөөл ийм хявар сав хэрглэж байгаа. Энэ бол дандаа нэг гадаадаас импорт жорд хорны савнууд байдгийг гэд дуулсан юм бэ. Тэгэхээр энэ дандаа хор хичнээн жоо цөл хор нь арилдгүй агуулгаж яадаг. Ус хадгалаад дуудах юм бол ингээд биржигээд байдаг ингээд. Тэр нь бол одоо юугаар шинжилгээний юугаар бол бактери үүснэ гэж ярьд юм лээ шүү дээ. Тэгэхээр эн чинь биднуудад тэр сүүн чи явасан чинь биднуудын эрүүл мэндэд маш ихэр нөлөөлдөг. Тэгээ энэ сав бол одоо бидэнд үнэхээр одоо эрүүл мэндэд үнэхээр их өрөнгө оруулж гээд биднууд утнаслаж удаан жаргал амьдралд манад одоо их хувь нэмэр болох юм байна гэд. Энэ савны үйлдвэрийг одоо нэгцэнд одоо би их баярлж байгаа. Би бүх ард түмэндээ Монголынхаа ард түмэнд малчдаа түүний дундаас сүүгээ зөөдгийг саваа энэ савар солио гэж уриалъя. За ер нь бол одоо хүнсний хөшлийн хүрээнд улсын хурлын 30 зортой тогтоолдод хүнсний одоо аюулгүй сав багдаа боодыг хэвлэх одоо заалт орсон байгаа. Энэ хүрээндээ ч гэсэн хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний хүрээнд нэг талдаа хүнсний хангамж нөгөө талдаа хүнсний аюулгүй байдал бас хүнсний сав багдаа аюулгүй сав багдааны аюулгүй байдлыг хангах тал дээр одоо ажиллаж байгаа. Өнөөдөр энэ одоо ашигланд орж байгаа үйлдвэр нь одоо энэ одоо бодлогын нэг шийдвэр юм байгаа. Энэ бол судалгаагаар бол Монгол улс жилд нэг 2 сая гаруй одоо зориултын бус одоо савыг одоо хүнсэндээ хэрэглэдэг юм байна. Одоо энийг одоо зориултын хүнсний савар солихын тулд энэ үйлдвэр бол одоо тодорхой хэмжээний ашиг багталтай. Нийгмийн эрүүл мэндийн хүрээлэн 829 өрхийн дунд судалгаа явуулахад хөдөө орон нутагт 78, Улаанбаатарт 53 хувь нь химийн бодис техникийн тус хадгалах зориултай сав ашигладаг нь тодорхой болсон байна. Сав багла бодлын үйлдвэр шин салбар хэдийч дотоодын хэрэгцээний 35% хангадаг. Жилд 203 тэрбум төгрөгийн бүтээгдэхүүн борлуулж байгаа юм байна.